зүгээр цасъя за юу. Чи зүгээр зайлаад өг за юу. Чи өөрөө яв. Чи хэзээ ч намайг ах нар шиг хайрлахгүй байгаа. Чиний хайрлаж байгаа чи тэгээ хаана байгаа юм бэ? Чамайг яасан юм бэ? Одоо юм шидээд байгаа. Чи өөрөө шидээд байгаа юм шүү. Боогийн новш. Зүгээр салъя мэдээ салъя. Чи зүгээр зайлаад өг. Салъя, салъя, салъя. Тэгээ зайл, зүгээр зайл. Би зайлаад өгье. Мөхөгийн новш. Зайл мэдээ зайл. Хог нь дийлдэг. Зарим нь мод тарь. Тарьсан модыг нь арчилж чадахгүй. Хоош! Зогсчих юм. Өө чи. Надтай яриад байгаа юм уу? Би чамтай ярьж чи дээд дотоо гарч яваач. Яасан бэ? Юу гэсэн үг юм? Үгүй чи юм чи дөнгөж нялхаар ургаж байгаа нялх модон дээр чи дэвслээ, дээгүүр нь харанхуй гараа явдаг, чи яаж байгаа юм чи? А? Хөө. Яава? Энийг тэгшил. Таачтай ямар хэнхэн хүн бэ? Энийг тэгшилтэй ч юм. Чи яахан Өө та яагаад тэгшил энийг ураад. Та нар шиг юмнууд мод тарьж чадна гэж байхгүй гэсэн. Яаж байгаа чи? Аль байр руу нөхөр минь чи? Аль ч байр биш ээ. А? Аль ч байр биш ээ. Манай 50 биш үү? Биш. Чи мод тарьж үзсэн үү чи? А? Чи мөн мод тарьж үзсэн үү? За. Болчлоо. Ямар хөөрхөн юм бэ арай. Одоо харин ингээд энэ мод ургахаар хоёулаа хүүхдүүдэд харуулах юм биш үү? Аав ээж хоёр энэ модыг тарьж илээ. Аа. Хөөрхөн юм аа. Энэ угаасаа юм хөгийн новш байхгүй юу? Яаж юм юм чаддаг. Ой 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 би дөө. Яасан бэ? Ах нь энэ танай хороонд шинээр ирсэн энэ мод хариуцсан ажилтан байгаа маа. Үгүй байж байж. Танай байрны чи ард талд нэг юм жижигхэн модны шин талбай байна уу? Байгаа. Тэрэнд ноднин намар нөгөө нэг мод тариа энд нэгдсэн танаа. Ой ой байж. Тэгээд тэр мод одоо эргүүлж тойрж гин үү та хэд? Үгүй, үгүй. Та нар ингээл хавартаа нэг те ядаж намартаа нэг ингээд тойроод алив танайх 40 модын хэддүгээр тоотой хэлээд. 47. 40 47 47. Танайх тэр нэг мод байгаад байна шүү дээ. Та нар ингээд та нар мод тарьчаад ингээд араас нэг та ерөөс чи нөхөр минь чи яд чи мод тарьж үзсэн үү чи? Чи мөн мод тарьж үзсэн үү? Хурдан ургасан тий. Харин тийм хурдан ургасан. Хүнд хийх гурван буян байдаг гэсэн. За. Нэгдэх нь ном бичих. Нөгөөх нь амьтан хооллох. За. Нэг нь болохоор мод тарих. Ямар ч модоо тарьчлаа. Хөөрхөн юм аа. Хурдан ургаарай. Яг уу.